Арим төр хэмцэгчтэй ам нэвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид Монгол улсын ерөнхий сайд асан содмыг урьж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед цар тахал болон одоо энэ дайны уршигар дэлхийн эдийн засаг хүндэрч байна. Тэр тусмаа Монгол улсын эдийн засагт бас нэлээд хүн дээр нөлөөлж байна л да. Тэгэхээр ерөн зөв энэ одоо үн өсөд байгаа энэ валютын ханшийг алдаад байгаа энэ нөхцөл байдлаас ер нь яаж гарах боломжтой гэж та харж байна? Тэгэхээр энэ одоогийн байдлаар бол манай төгөөргийн ханш одоо их унаж байна. Нэг доллар ч одоо 3,300-аараа явчих уу да. 3,500 гарчлаа. Тий. За төсөв алдагдалтай алдагдал их байна. Улсын гадаад өр их нэмэгдэж эхлээ. Тэ байдал бол үнэхээр бол амаргүй байна. Энэ олон жил хуримтлагдсан. Тэгээд нэг жил шийдэж чадахгүй бэрхшээлтэй асуудал. Тэгээд энэ дээр ямар шүүмжлэхэд бол их амархан. Тэгээд ямар гарц байх вэ? Эний тулд юу хийх хэрэгтэй вэ гэдгийг л бид сайн бодох ёстой юм. Би зөвхөн энтэй холбогдуулаад бодож байгаа юм юу гэхлээр бол одоо манай ерөнхийлөгч маань нэг хэлсүүг байдаг штэ. Монгол улсыг хүчрэхэг эдийн засагтай экспортлогч улс болгох юм саа гэж. Тэр санаа бол надад их одоо таалагддаг. Энэ жижигхэн зах зээлтэй манайх шиг улсад нэг томхон төсөл хэрэгжүүлээд л тэгээ бүтээгдүү юм уу үйлчлэгээ их нэмэгдээд ирлээ гэхэд жижиг зах зээлд нөх нь борлогдохгүй. Тэнийс нь давчхан. Тийм учраас гадаад зах зээл рүү бол зайлшгүй гарах ёстой. Тийм учраас бол экспортоо онцолсон байгаа юм. Монгол улсыг хөгжлийн бодлого төлөвлөгөөтэй болох асуудлаал түргэн шийдэх хэрэгтэй байна. Тэр бодлого хөгжлийн бодлого төлөвлөгөөний асуудлыг хариуцдаг одоо яамтай бол за тэр яам бол байгуулсан. Одоо эдийн засаг хөгжлийн яам түргэн шиг одоо сайхан ажилдаа оруулах хэрэгтэй. Ингэж байж л бид шийтгэхээс биш зүгээр нэг жижиг сажиг арга хэмжээгээр бол асуудал шийдэгдэхгүй. Одоогийн байдлаар бол экспортлогч орон байна л да зүгээр зөвхөн уулуурхаан бүтээгдэхүүнийг экспортлоод байгаа юм тийм үү. Тэгэхээр эдийн засгийг солонгоруулах гэдэг одоо аж үйлдвэржүүлэх гэдэг энэ бодлогоо түлхүү явуулах шаардлага байна гэж та харж байгаа юм байна тийм үү? Тэр хамгийн чухал. Үнэхээр өөрөө чи ярьж байгаагаар бол манай чинь нүүрс экспортлож байна. Цэсийн байжмал гаргаж байна. Нэг жаахан алт гарч байх шиг байна, жонш жаахан гарч байх шиг байна. Тэгхийгээд л одоо дуусчих байна да бол уурхаан бүтээгдэхүүн. Солонгоруулна гэд яриад байдаг. Тэр бол их олон жил ярьцгааж байна л да яг солонгорч өгөхгүй л байгаа дгүй юм. Ер нь юуны өмнө бид түүхэд нь бэлэн байж байгаа. Тим салбар дээр боловсруулах үйлдвэрээ л хөгжүүлэх хэрэгтэй. Тэгвэл жинхэнэ солонгорно гэдэг нь бол болно. Энд жишээлбэл би одоо 2-3 зүйл ярьж байгаа юм. Нэгдүгээрт одоо яманы ноолуур рега боловсруулах үйлдвэрээ болцоо байгаа болцоогоо бүрэн дайчилсах тийм хэмжээнд хөгжүүлэх хэрэгтэй байна боловсруулах үйлдвэрээ. Нийтдээ нэг 9,500 орчим тонн ноолуур бэлтгэж байгаа юм шүү байгаа юм. Сарлагийн хөвөр тормны ноос оруулал тэрнээс ч илүү байгаа баг. Тэгээ эдээс одоо бол нэг 1,000 орчим тонн л бүрэн боловсрогдож байх шиг байна. Бус нь бол хагас боловсрогдсон маягаар ихэнхэн хэсэг нь зүгээр нэг цэвэршүүлээ, угаагаал цэвэршүүлээл тэгээл гадагшаа гаргачих байна л да. Тэгээ энэс бол олж байгаа орлого өчөөхөн байгаа. Тэгээд би тэр ноолуур үйлдвэрлэгчдийн холбооны гээд залуучуудтай би бас хэдэн 2-3 жилийн өмнө уулзаж энэ талаар ярьж байсан. Тэр их сонин санаа ярьж байгаа юм. Тэд нар ямар тооцоо гаргаж байна вэ гэхээр 9,500 орчим тонн
нолуурыг хэрвээ бүгдийн 100% одоо ээрсэн утас болгох юм бол нэг 4500 орчим тонн ээрсэн утас болно гэж. За эдгээр наваад үзэх юм бол тэрвум 300 сая долларын одоо бүтээгдэхүүн өнөө бэлэн бүтээгдэхүүнээр гармаар байгаа юм. Зөвхөн тэр өнөө сүлжмэл шүү дээ. Нэхмэл болохдоор бүр илүүч үнэтэй байгаа. Тэгэхээр тэрвум 300 сая доллар гэдэг чинь юу гэсэн үг хүлээр нүү юу нөө нүүрстэйгээ зэрэгцүүлж үзвэл 20 сая тонн нүүрстний үнэтэй тэнцэж байгаа юм баг. Оо за за. Нэг тонны одоо чинь 70 долллараар өгөөд байгаа гэж байгаа шүү дээ. Тэгэхээр хэрвээ нь үнэлэх юм бол энэ чинь нэг тэрвум 400 сая доллар байна да. Тэгэхээр 4500 тонн ноолуураар 20 сая тонн нүүрсний үнийг олдох тийм. Өнөө солонгорно гэдэг маань тэр. За тэгээд тэрний чинь нүүрсийг бол бид нар зөвхөн хятад руу л гаргана. Өөр хаанаас гаргахгүй байгаа. Худалдан авахч ганцхан л байна. Ганцхан худалдан авахч байна. А хэрвээ одоо ноолуур эдлэл гарах хийчихвэл дэлхийн алич улсууд гаргаж болно. Онгоцоор л явчихын штэ 4000 тонн. Гэтэл өнөөх том худалдаа авахснараа хаваад хараад харъя. Япон байна. Европын орнууд байна. Америк байна. Энэ гурав чинь гурвуулаа манай улсад хэрвээ та нар экспортоо манайд гаргавал бид татваргүй оруулна гэд зөвшөлдсөн байж байгаа штэ. Тий штэ. Тэгээ хоёр хөрш маань татвараа тэгж чөлөөлөөгүй байхад гурав дахь хөршүүд чинь татвараас чөлөөчхөд байж байна л да. Тэр сайхан боломжийг ашиглая гэвэл энэ нолуураа л бид нар эцсийн бүтээгдэхүүн болгочихмаар байгаа юм. Манайх одоо 70 сая малтай. Яаж энийг цаашаа нэмэхгүй байх вэ? Одоо бэлчээрийн хэн дааснаас хитэрчсэн байна. Эхлээд жилдээ бойжуулж байгаа төлөлтөө тэнцсэн тооны малыг зарлагд. Өөрөөр хэлбэл одоо ч нэг жилдээ 20-23 сая төл бойжуулж байгаа үү дээ. Тэгэхээр жишээл 20 сая төл бойжуулж байгаа бол 20 сая малыг тэр жилдээ зарлагд. Тэгэхээр манай дотоод зах зээлд бол нэг 16-7 сая одоо мал л хэрэглэгдэнэ. За тэр чинь юу гэсэн үг вэ гэхээр экспорто мал одоо гарах гэсэн үг л дээ нэг 4-5 сая мал экспорт гарах гэсэн үг. За тэгэхээр юу гараад ирэх вэ гэхээр бол 20 сая малын аришир гараад ирнэ дээ. Тэгээ энэ аришир маань манай одоо Улаанбаатарт нэг хэдэн үйлдвэрүүд байдаг. Нөгөөх нь оноо бахирдал махирдал гээл бүүн асуудалтай болцоход байна. Дарханд бас үйлдвэр барих тухай асуудал яригдчих байгаа. Тэгээ энэ асуудлаа нэг барьж яваад нэг зоригтойхон шиг нэг 2 жилийн дотор шийдчих мэл хантаад байгаа. Би энэс бол ер нь нэг тэрвум долларын орлого олж болно гэсэн тооцоо байгаа юм. Ноолуураас тустаа. Тустаа. Ноолуураар бол тэрвум 300 тэрвум 500 саяч байж болно. Аришнээс бол тэрвум доллар бол орж болно гэж би бодож байгаа. Тэнд сайн боловсруулах хэрэгтэй. Ер нь бол чанартай боловсруулсан аришир гэдэг бол маш их хэрэгцээтэй байгаа. Одоо сая хэн их хурлын дарга маань Түркд айлчлаад одоо ирж байна уу яаж байна уу? Яриа тохирсон юм дотор нь юу гэж байна вэ гэхээр Түркүү чинь махавы аришир авъя гэж ярьж байна да. Мөн манайхтай адилхан 70 сая малтай юм гэн. Тэгс хэрнээсээ манайхаас мах аришир авъя гэж байна. Хэрэгцээ байна. Тэгэхээр ариширыг бол зүгээр л түүхийгээр нь гаргах асуудал биш. Боловсруулаад гаргах. Сайн боловсруулаад гаргах тийм. Энд олон жил хэрэггүй. Нэг 2 жил бол одоо хэрэгжүүлчих гэж болно. Олон тэр өмнө хөрөнгө оруулах хэрэг байхгүй. Сайн одоо технологи хаана байдгийг судлах хэрэгтэй.
Италиг энтлэр бол их сайн гэж ярьдаг юм байна лээ. Бүр зориу тийш одоо энэ аршины болсруулдаг үйлдвэр их залуучуудаг явуулаад тэр сайн технологийн судлуулад тэгээд нэвтрүүлгээд ингээд бодлого хэрэгжүүлвэл сайхан болмаар байна. Тэгэхээр таныхаар бол одоо ингээд арьс шир ноос ноолуурыг одоо сайн боловсруулад гаргахад дор хаяж 2.3 тэрбум долларын орлого олох боломжтой. Энэ хэрэгээрээ валютын нөөц нэмэгдэх боломжтой гэж та харж байгаа юм тийм үү? Та чи өөрөө 1958-аас 1963 оны хооронд сангийн яамны валютын хилцээнд дараагаар ажиллаж исэн хүн юм бэлэн шүү дээ. Тэгэхээр энэ валютын нөөцийг яаж тогтвортой байлгах уу гэдэг дээр төнгөргийн ашиг яаж одоо чангаруулах уу гэдэг дээр бас танд бас өөр юм гисэн бодол туршлага бол байгаа юм байна гэж харагдана. Тэгэд тэр үеийнхээ туршлагаас гээд нэг ярил нэгтиг гайхуулаад байх юм байхгүй надад. Тэр 60 хэдэн оны юм. Гэхдээ би одоогийнхөө нөхцөлдөөл юу байна уу? Ямар нөөц байна уу гэдгийг л бодоод байгаа нэ л дээ. За гурав дахь юм. Мөн л өнөө мал аж ахуйтай холбоотой мах. Сая өнөөх би ярилаа шүү дээ түрк мах авъя гэж байна гэж. Манай та махыг экспортлох боломж бол байна. Би бол доод тал нэг 100 мянган тонн махыг бол экспортлож болно. За энд хамгийн гол шийдэх асуудал бол малаа одоо үйлдвэрийн нөхцөл төхөрдөг болох хэрэгтэй. Ер нь энэ гадаадын улс орнууд чинь гар аргаар нядлахыг бол хатуу хориотой байдаг. Зөвхөн үйлдвэрийн нөхцөлд ядлаа гэсэн хуультай байдаг байна шүү дээ. За манайд бол энэ байхгүй. Махны зах зээлийн одоо ингээд хятадуудад алдчихад байна шүү дээ. Тийм үү? Өөртөө энэ мах одоо төхөөрөх үйлдвэрүүдэд ч гэсэн манай монголчууд өөртөө эзэмшихгүй байгаад харагдаад байна л да. Энэ дээр ер нь та ямар бодолтой байна? Ер нь стратегийн зах зээлээ өөртөө л хамгаалах шаардлага байна уу гэж хараад байна. Тийм. Цээ. Одоо энэ эмэлтэр бидэг 2 жил өмнө нэг явж үзсэн. Би тэгээд ер нь тэнд нэг л малын мал төхөөрөх биш мал нядлж устгах л тийм л компанид ажил өрнөдөг байх юм байгаа юм болов уу гэж их эвгүйгээр санал төрж байсан. Одоо тэнийг яаж гом байна л да. Сургийн дуулж байхад бол тэнийг эмхэл чигцэлж байх шиг байна. Би тийм учраас Yorun ийм санал ярьдаг. Мал төхөөрөх, мах боловсруулах үйлдвэрүүдийг сумдад байгуул. Өө заа заа. Одоо ч мөр аймаг болгонд ч байхгүй шүү дээ баг тий. Тэгэхээр таныхаар бол сумдад байгуулах шаардлага. Бүр сумдад байгуулахар. За. Би бол аймаг хотуудад тэр үйлдвэрүүдийг бол нэг их байгуулах нь их оролдоод байх нь гол асуудал биш. Гол асуудал нь малаа төхөөрөөд Тэгэд маха боловсруулах энэ үйлдвэрүүд бол сумдад байх хэрэгтэй. Аа за. Дээр үед бид нь ч юу яадаг байсан л да макнатууд их байгуулсан. Тэр нь гол нь одоо экспортод махаал жаахан үн хөргөх гэж бодож ил одоо амьдаар нь гаргасан дөрвөл нядлаад гарах нь илүү гэдэл байгуулж байсан. Улаанбаатарт Германы туслам юугаар байна? Дарханд Унгарын хол байна уу та? Чөө болсонд Болгарын тусламж зээлэр одоо юу байна? Одоо тэр үйлдвэрүүд чинь байхгүй болсон уу? Тэр үйлдвэрүүд одоо бий нэ бий. Гэхдээ ажиллах нөхцөл байхгүй. Үгүй зөө. Яагаад вөхлэр хотын төвүүд болчихсон нөгөөх үйлдвэрүүд нь? Хоёр дугаарт энэ хотуудын чинь дээр гэдэг өнөө малаан туурлаж ирэх бичээрийн тийм юу болсон нөөцгүй болсон. Тэгэхээр эднэр чинь ажиллах нөхцөлгүй болчиход байж байгаа. Тийм учраас сумдад хэрэгтэй гэдэг юм биш. Тийм. Тийм учраас бол нэгдүгээрт бол тийм учраас хоёр дугаарт ер нь малчид чинь тэр малаан төхөөрөөд маха боловсруулад зах зээлд нийлүүлэх бүр гадаад хүртэл зах зээлд нийлүүлэх асуудлыг одоо малчдын мэдлэлд нөх хэрэгтэй. Малчид тэр чинь үйлдвэрээ байгуулчих юм бол малчдад хувьчлаад өгчих нь. Сумдад ажлын байртай болчих нь. Тэгнь. Нэг мах үйлдвэр, мах боловсруулах үйлдвэрт бол нэг 50-80 хүн ажилтай болно гэж ярьж байгаа. Тэгээ сумдад бед тогшуулна гэсэн сайхан орон сууц барьал байдаг. Нуу тэр чинь ажилтай хүн тэр суудлыг хэсвэш.
ажилтай орлоготой хүн сунжтэй. Тэгэхээр одоо цаана ажилтай орлоготой байх асуудлыг сум дээр шийдэж өгмөр байгаа юм л да. Энтэйгэж холбогдож байгаа юм. Ингээд би бол ер нь солонгоруулна гэдгийг юуны өмнө малынхаан гаралтай түүхэд одоо эцсийн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрүүтэй болохыг л би одоо чухал гэж бодоод байгаа юм. Одоо сүүлийн үед мах гурил одоо бензин шатхууны үнийг одоо тогтворжуулна гэдэл тийм хөтөлбөр хэрэгжүүлээд байсан. Тэр нь тэгээд одоо ямар ч үр дүнгүй ингээд үнийн өсөлт одоо улам л нэмэгдээд байна л да. Тэгэхээр энэ үн тогтворжуулах хөтөлбөр гэдэг чинь одоо тийм үр ашигтай зүйл биш юм аа л гэж хараад байгаа юм. Таны үед ер нь яаж ингэ тогтворжуулах бодлого барьдаг байсан юм? За бидний үед гэнэ дээ тэр бидний үе гэдэг шинэ социализмын үе л шүү дээ. Аа. Би чинь одоо социализмын үеийн ерөнхий сайд нарын хамгийн сүүлчийн нөхөр байгаа юм. Тэгнь. 1984-с 1990 он. Тий. Тэгэхээр тэр үеийн тэр үн тогтвордуулж байсан гэдэг туршлага гэдгийг бол одоогийн үед бол хэрэглэх аргагүй боломжгүй л дээ тий. Боломжгүй. Тэр үе чинь өнөө бүх аж ахуй чинь төрийн өмчөөх байсан байгууллагууд. Төр бүгдийн өмчийг мэддэг байсан учраас одоо цаг бүгдийг захирч чадчих байсан. Татасаар зохицуулдаг. Тэгээд татасаар зохицуулдаг байсан. Одоо бол тийм арга байхгүй. Үн чөлөөтэй байхаас арга байхгүй. Чөлөөтэй байг. Тэг үн чөлөөтэй байх нөхцөлд яаж үнийг тогтвортой байх уу гэдэг гол механизм нь болвол үйлдвэрлэлтэй байхгүй юу гэдэг. Өртөг аль болохоор өртөг багтай үр шиг өндөртэй тийм үйлдвэрлэл хөгжүүлэх үү. Тэргээрээ л одоо өрсөлдөж байж л гарч ирэхээс нааш зүгээр одоо нэг төр зүрийн жоох юмар тэгээд үн тогтворжуулаад тэгээд валюта сайн байлгаад байна гэдэг тийм юм бол явцгүй л дээ. Сая харахад бол одоо мах гурилын одоо бензиний одоо компаниудад л ингээд татас байдлаар л өгөөд ах шиг харагдаад байна л да. Энэ одоо ахицгүй л харагдаад ах шиг. Одоо төр одоо тэгж байхаас өөр үггүй л байна. Төр ингээс өөр арга байхгүй. Гол шийдэх юм чинь бол цаана үйлдвэрлэл өртөг хамт багта тийм үйлдвэрлэл хөгжүүлэх асуудал. Аа. Өрсөлдөөн бий болгож. Тийм. Өрсөлдөөн бий болгох, экспорт бол тэгээд импортын бараатай бас өрсөлдөх үйлдвэрлэлийг дотроо бас хөгжүүл. Ийм л замаар явахгүй бол зүгээр арга цаах юмар бол явахгүй л дээ. А ер нь ил Монгол улсын энэ эдийн засгийн хөгжлийн бодлогыг боловсруулдаг нэг толгой эзэн байх ёстой. Аа. Тэр энэ одоо олон 30 жил байхгүй байж байгаад нэг сайн нэг бий болохоор эдийн засгийн хөгжлийн яам гарч ирлээ. Энэ яам гарч ирлээ. Би энэ яам гаргасан явдлыг одоо маш зөв гэж бодож байгаа. Хуучнаар одоо төлөвлөгөөний комисс гэж байсан. Та тэр комиссийг бас олон жил ахалж исэн хүн шттэ. Тэгэхээр тэр төлөвлөгөөний комисс чинь л одоогийнхаар бол энэ эдийн засгийн хөгжлийн яам байсан юм болоо. Ерөнхийдөө ингээд хөгжлийн бодлогыг урт дунд одоо богино хугацаанд төлөвлөлдөг газар байсан юм байл гэж хараад байгаа шүү. Би чинь тэр төлөвлөгөөний комисс чинь 1969 оноос 69 оноос 84 он хүртэл 15 жил болж байна уу да. Өөцө. Би тэнд ажилласан байхгүй юу да. За тэр бол тэр үеийн тэр төлөвлөлт бол нэг онцгой нөхцөлд байсан. Өнөө хувийн өмч их дэлгэрээгүй төрийн өмч байх уу. Тэр үед бол төлөвлөх барих асуудал бол хамархан байсан. Яг л бүгдийг авчаад төлөвлөрүүлээд төлөвлөөд хийж болдог байсан. 5 жилээр төлөвлөн тийм үү? Оо тийм. Тэгээд бүр хэтийн төлөвлөгөө гэж 15 жилийн төлөвлөгөө хийдэг байлаа. 15 жилийн төлөвлөгөө бол үйлдвэрлэх хүчний хөгжил байршлын схем гэсэн нэртэйгээр хийдэг байлаа. Тэгээд 5 жилийн төлөвлөгөө хийдэг байлаа. Тэгээд жилийн төлөвлөгөө. Тэгээд тэрний чинь бүгдийн тэр төлөвлөгөөний хамстаар хийдэг байсан. Тэгэхээр одоо улсын хурал ирэх жилийн төсвийг хилцэж эхэлж байна. Тэгэхээр төсвөөс одоо хэмнэж болох ямар зардлууд байна? Орлого зарлагаа яаж бодиттой тооцох вэ гэдэл маргаад байна.
Таны хувьд ер нь одоо бас энэ төсвийн тооцоог ер нь анзаарсан уу? Ер нь юуг нь засмаар байна гэж танд ер нь харагдаж байна? Ер нь бол хэмнэж болох зардал бол байгаа байх. Нэг тансаглаад байх хэрэггүй юм ядуу байгаа нөхцөлд аль болохоор хүмүүс ч хой хүмүүс ч хэмнэх хэрэгтэй. Засаг төрч хэмнэх хэрэгтэй л дээ. За тэрнийг ирж байгаа байх санлууд гарч байлаа хэрэгжүүлнэ үстэй. Зарим одоо санхүүжилтийг зарим арга хэмжээг одоо жаахан хойш тавих хэрэгтэй. Эхлээд орлого их үсрээн төсвийнхээ их үсрийг нэмэгдүүлэх, экспорт нь нэмэгдүүлэх хин тул юу хийх хэрэгтэй байв нү тэнийг улдаар тавиад тэгээ төвчж болох зардлуудаа сайн судлах хэрэгтэй. Одоо бол яг шинээр хөрөнгө оруулалт тавихгүй хуучин эхэлсэн ажлуудаа дуусгаад 2.5 их найд өргөө зарцуулна гэж сангийн яам тооцоо гаргаад байгаамаа. Энийг та юу нэр боломжтой гэж харж байна? Өөр хуучнаас гэсэн хуучнуудаа ч бас бодох хэрэгтэй л дээ. Одоо эхлээд явж байгаа арга хэмжээ маань ер нь хэзэрэг ирээдүйтэй юм гэдэг талаас бодоод үр ашигтай хойш тавих юм байж магадгүй. Би эртэд танай энд хэн дамба өнөөх ассоциацийн тий уулуурхан ассоциацийн дамбаа оролцсон. Тэр тэнтэй ярьж байхад би сонсч байсан. Мань хүн тэр өнөөх Катрин тос болсруулах үйлдвэрийн талаар их сонин санаа хэлээд байсан л да. Тий. Ер нь хэдэргүүр ашигтай юм болох уу? Би бол боддог юм тэр үйлдвэрийг бол одоо нэг барих гэж яарах хэрэггүй. За. Яарах хэрэггүй. Яагаад? Яагаад гэвэл нэгдүгээр тэнд бол хөрөнгө оруулалт нь маш их болж байгаа. Эхлээ тэр чинь 1 тэрбум доллараар барьна гэж хэлсэн. Сүүлдээ Энэтхэгийн нөхдүүд нь яриад тэрүм 200 сая доллар гэж 200 саяар нэмчихлээ. Дараа нь 390 хэд бараг 400 сая доллараар Тамсгаас тэр үйлдвэр хүртэл 500 гаруй илүү 600 км газар дамжуулах хоолой. Хоолой татна гэдэг. Тэрэн дээр үзье. Ингээд тэрүм 600 сая болмор байгаа юм. Нөгөө талаар бол Монголын үндэсний компани олборлж байгаа газрын тус байхгүй. Тий. Зөвхөн Хятадтайх байгаа. Тэр Хятадын компанитай байгуулсан бүтээгдэхүүн хуваах гэрээний нөхцлөөр бол одоо олборлсон газрын тусны 80 орчим хувийн уул Хятадын компанид байна. 20 юм уу 25% нь л Монгол дээрмээр байгаа юм. Тий. Тэгэхээр өнөөх Газрын тосны импортыг хэмнэнэ гэдэг нь одоо хэрэг дээрээ бараг байхгүй байгаа юм. Болсуулах үйлдвэрээ хангах юу байхгүй. Газрын тосны нөөц байхгүй, өөрийн нөөц байхгүй. Импортны хэмнэлт гаргах нэг байгаа юм. Тэгээд өртөг өндөртэй. Өнөө хөрөнгө оруулалт нь тэр 600 сая болчихор их өндөр болно. Тэгээд тэр өнөө хоолой маань хэр зэрэг найдвартай байх юм бүү мэд. Хятадын компани 500 мянган тонн нефт гаргах юм уу юм уу тэр нь тодорхой юм биш. Ийм учраас энэ тэр их одоо тэрбум 600 сая долларын одоо хөрөнгө оруулалтыг хийхээс хойшоо тавьчих магадлалтай байгаа юм. Тэгэхээр одоо Оросууд карантин хаачихвал бид нар одоо явгарах ийм асуудал үүсэх байх гэж болгоомжлол засгийн газар өөрсдөө нэг үйлдвэртэй болъё л гэдэг ашгүй. Зүгээр яг байшлын хувьд эргэж харах зүйл байна уугүй юу? Та юу гэж харж байна? Би бол Оростой тэр Орос одоо юу Анкарана хаачих уугүй юу гэдгээр болгоомжлох нь зөвлөн зөв. Гэхдээ бид тийм байдалд хүрэхгүй байх харилцаатай л байх хэрэгтэй шүү дээ Оростойгоо. Ер нь бол бид хоёр ямаар Оросоос яг хараат байдалд байгаа шүү дээ. Нэг нь бол газрын тосны бүтээгдэхүүн. Нэг нь эрчим хүч. Хоёр дахь нь бол цахилгаан эрчим хүч хоёроор байгаа. Тий. Нэгээр нь одоо хоёулангийн биш ядаж нэгээр нь хамаарлаггүй болох хэрэгтэй л дээ. Би бол эрчим хүчээр
эрчим хүчээр хамааргүй болох боломж бол байгаа. Ерөөсөө энд чинь одоо Эрдэнэ бүрэнгийн цахилгаан станц, Эгийн голын цахилгаан станц, усан цахилгаан станцууд. Тэгээд таван толгойхон одоо нүүрсэн дээр томхон станц бариад. Энгийн болвол бид одоо урдаас хойноос хоёр газраас цахилгаан эрчим хүчээр одоо хамааралгүй болох тийм боломж байгаа юм. Газрын тосоор бол хамааралтай байхаас өөр арга байхгүй. Бид хаанаас Оросоос авахаас одоо өөр газраас суул газрын тосол олохгүй. Гэчүү. Ер нь боломжгүй дээ. Тийм холоос авна гэдэг бол улам л үнэтэй болно. Тийм учраас Оростойгоо хэл яриад ерөөс бид танахаас бол одоо юугаар нийт бүтээгдэхүүнээр бол хамааралтай байхаас өөр аргагүй. За. Гэт тнийг энэ тохироод ганцхан одоо энийг тогтмортой боломжтой нөхцлөөр нийлүүлж байгаа ч гэдгийг л одоо хамгийн дээд түвшинд сайхан яриад тохирол тэгэл явах хэрэгтэй. Орсууд одоо ингээд олон улсын хоригт орчход байна тийм үү? Тэгээ манай Монголын бүтээгдэхүүнд маш өндөр татвар тогтоогоод байна. Тэгэхээр энэ нөхцөлд орсуудтай яриа хэлээ олоод магадгүй бас тэр татварыг бууруулах тэгээд энэ эрчим хүчний хамаарлаа багасгах чиглэлийн бас тохироо хийж бас болохоор харагдаад байна тийм үү? Тий, энэ талаар ажиллах хэрэгтэй. Монголчууд одоо манайхаас энэ газрын тосоор хамааралтай байхаас өөр аргагүй гэдгийг бол орсууд маш сайн мэдж байгаа юм. Бид бол Оростой одоо яг үнэнээ л хэлээд л ерөөсөл та нөхөд бидний одоо юугаа энэ талаар битгий одоо дарамтлаарай гэдэг нэг одоо ярьдгийн бол ярих хэрэгтэй. Сая бас их хайтайхаа яриад ирсэн болтой одоо А92 билүү? Тий. Бензин тэн 1000 гарыгаар доллар байсны 800 байгуу болгоод тэгээд тогтмортой хэдэн жилчгүй нийлүүлж байхаар тохирол ирсэн л байж байна шүү дээ. Тэг ийм маягаар ашлахан ажиллаад байвал цаашаа болно, амьдарч байж болно. Та өөрөө одоо бас 1984-с 90 оны хооронд Монгол улсын ерөнхий сайд байсан хүн, таныг одоо сайдрын зөвлөлийн дарга байх үед одоо арчилсан хөдөлгөөн өрнөд улс төрийн үйлсгэлэн зарлаад та бас ингээд ярэ хилцэрт орж иж одоо ингээд бүр өрхөө шилжүүлж өгч исэн. Тухайн үед юу нь бас тийм шилжилтийн үед бол бас охтны хамраас цус гарахгүйгээр одоо нийгмийг одоо өөрчилсөн энэ одоо асуудал бол бас тантай холбоотой гэж хараад байна. Тийм. Би тэр үед ер нь маш их хариуцлагатай юм болж байна. Том өөрчлөлт манад хийх болж байна гэдгийг бол сайн мэдэрч байсан. За хамгийн түрүүнд бол энэ 3 дахь хөрш гэдэгтэйгээ бид нар нэг жинхэнэ одоо ажил хэрэг дээр амьдрал дээр холбоогоо тогтоох хэрэгтэй гэдгийг бол одоо ухаарч байсан. Тийм ч учраас Японы талаас ирсэн урилгыг хүлээж аваад тэнд өнөө ерөнхий сайдын хувьд одоо ажил хийсэн шүү дээ. 90 оны 3 сард. 3 сарын 1-ээс 4-ний өдөр хийж байна. Үгүй ээ. Тэгэхэд ажил хийх үеэр Японы одоо сурвалжлагч нартай юу яасан хэвлийн хурл хийхгүй юу дээ. Тэгсэн нэг сурвалжлагч үгүй танад энэ залуучууд чинь одоо засаг төрөө өөрчил эрх мэдлийн шилжүүлж өг гэсэн том жагсаал хөдөлгөө өргөнж байна. Та энд яаж хандж байна вэ гэж. Би тэнд ерөөсөө шууд хариулсан. Монголын ирээдүй чинь энэ залуучуудад байгаа. Ирээдүйг хэн авч явах вэ? Манай залуучууд л авч явна. Тийм учраас засаг төрийн эрхийг залуучуудын мэдлэл шилжүүлэх асуудал шилжүүлэх дээр бол манад ямар ч асуудал байх ёсгүй. Байхгүй гэж би хэлчихэд тэгээд юунаас айшлаас 3 сарын 4-нд төрөөд ирсэн. 3 сарын 7-ны өдөр манай залуучууд өлсгөлн зарлсан. 8-ны өдөр би одоо 8-ын өнөөх Мартин 8 гээд амардаг өдөр байсан. Би тэр толбай дээр өлсгөлн зарж байсан залуучууд руу кенийг явуулаад, орлогч Бямсрангаа явуулаад очий уулзъя гэсэн. Уулзаж ярилцахыг уучраа олоё гэж. Би бол өндөө бол тэр залуучууд өлсгөлн зарлчихлаар айж байсан. Чи энэс болоод манай тийм өлсгөлн мөлн тийм ордон болж байсан биштэй. Тэг л яах. Энэс болоод
одоо хүн амьтан амьс үйдвэл ер нь сүйд болно шүү гэд. Тэгээ очиж уулзаад ерөөсөл учраа олъё гэж тэгээд хүн явуулахгүй юу те. Син тэд нар их ухаалаг шийд гаргасан. Энэ талбай дээр ирж уулзаад хэрэггүй. Телевиз дээр уулзъя гэж. За. За тэгээд тэр дагуу орой 4 цагт байнууда төв телевиз дээр бид нар бид дахиж очилтоо. Бүх зүйлүүдийг бол одоо тохиролцоод шийдэж болж байна гэдгийг бол ойлголцсон. Нэг л юм дээр санал нийлээгүй. За. Тэр нь юу байсан бөхлөр бол шинэ үндсэн хууль боловсруулагдсан. За тэр нь зөв боловсруулна. Хамтрыг гэдгийг бас ярьсан. Хаан хэлцэж батлах вэ? Шинэ үндсэн хуулийг гэдэг дээр бол санал зорьсон. За. Залуучууд зориг энэ төр юу гэсэн бөхлөр бол төр хурал байгуулна гэж. Би бол төр хурал байж болохгүй. Ямар ч вэ энэ чинь улсын их хурал байна. Улсынхаа их хурал дээр л одоо төрийн их барих дээд байгуул. Тэргээрээ ярилцаж үндсэн хуулиа батлахгүй болохгүй гэсэн. Тий, ерөө зөрөө бол ганцхан тийм л юм байсан. Бус нь бүгдээрээ одоо шийдэх өөрчлөх юм гэдгээр бол санд нийлсэн байхгүй юу дээ. Тэгээд танихаар явагдсан байх гэж харлаа. Яг төрний хурал байгуулад газар газараас ирсэн хүмүүс одоо бүгдээрээ хамтарч шинэ үндсэн хуулиа баталсан шүү дээ. Тэгэл дараа нь тэр чинь өнөөх залуучууд юу гэж бодвол Монгол дардны хувьсгалт намын одоо намаас сонгогдсон гишүүдтэй улсын их хурал энэ үндсэн хууль шинэ батлахгүй байх гэсэн тийм нэг одоо юу боломжлол байсан. Тийм жаахан хардлага тийм байсан үү дээ. Би бол тийм бишээ. Ямар ч байсан төрийн эрх барих дээд байгууллага ард түмнийхэн одоо сонгогдсон төлөөллөөр бид нар үндсэн хуулиа батгах зөв гэсэн тийм саналтай байсан. Тэгэхээр тухайн үед ерөн зүгээр бас ингээд шууд одоо бүрэн эрхээ ингээд өгдөөгөө шилжүүлж өгөх дурггүй бас хүмүүс байсан уу? Магдгүй бас юу гэдгийг тэр жагсаж өлсөж байгаа залуучуудын эсрэг бас одоо цэрэг ч юм уу техник хөдөлгөх ийм сураг байсан уу гэж би бас боддог л доо. Байхгүй. Аха. Байгаагүй. Байгаагүй юу? Бүр Батман дарга бол тэр ёсны өдөр үг хэлэхээс өмнө үдээс урд улс төрийн давчааны гишүүд орлогчдыг улсуудын сайдын орлогч нарыг бүгдийг цуглуулад яриад хүн нэг бүрээс за чи саллаа хэл. Одоо энэ залуучуудын тавьж байгаа шаардлагыг хүлээж авах мөн үү? Гол нь тэр улс төрийн давчаа огцорно гэдэг асуудлыг зөвшөөрөх үгүй юу гэж хүн болгоно асуусан байхгүй юу? Тэгээ ерөөсөө үгүй гэсэн огцрохгүй хэн буруу гэсэн тийм санал гаргасан нэгж байгаагүй шүү. Аа за. Хамгийн гол нь тэр асуудлыг одоо шийдчих юм болвол тэгээд цаашаа тэр өлс хөлөнд цогсон асуудлыг болвол шийдэлтийн асуудлыг тайван замаар ярьж шийдэх болцоо бий болно гэдгийг бол ухамсарласан байхгүй юу тэр. Тэгэхээр одоо ингээд үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудал бас анхаарал татаж байна. Сая одоо ингээд 3 жилийн өмнө үндсэн хуулийг өөрчилсөн. Тэгэхээр тодорхой өөрчлөлт хийсэн ч гэсэн бас дутуу байна гэд одоо сонгуулийн тогтолцоо гишүүдийн тоог одоо нэмэх асуудал гэд бас яриад ах шиг байна. Энийг та юу гэж харж байна? Одоо үндсэн хуульд ахад өөрчлөлт оруулах уугүй юу гэсэн асуудал гарч ирээд байгааг бол би зүй ёсны шаардлага гэж байна. Зайлшгүй шаардлага гэж байна. За. Бодож байгаа. Нэг л асуудлыг үндсэн хуульд одоо өөрчлөлт хийхгүй бол болохгүй болсон гэж би. За. Тэр хатуу ойлгож байгаа. Тэр юу байгав бөхлөр одоогийн манай төрийн тогтолцоо. Энийг өөрчлөхөөс өөр арга байхгүй. Би энэ үндсэн хуулийн 92 оны үндсэн хуулийн аваад ирлээ л дээ. Нэгдүгээр бүлэг. Нэгдүгээр бүлгийн 3-р зүйл ийм заалт байгаа. Монгол улсад засгийн бүх эрх ард түмний мэдэлд байна гэж. Одоо хууль тогтоох эрх. 2-рт нь хууль хэрэгжүүлэх гүйцэтгэх засаг. Эрх гүйцэтгэх засаг. 3-т нь шүүх. Тий. Энэ 3 эрх бол ард түмний мэдэлд байна гэсэн үг. Тэгээ одоо бол би одоо хараад байгаа юм. Энэ 3 эрх бол ард түмний өдөлд байна уугүй юу? За энэ сайшин
арт бас энэ заалтанд битсэн байгаа юм. Монголын арт түмэн төрийн үйл хэрэгт шууд оролцсон аа гэж. Тэгэхээр төрийн үйл хэрэгт арт түмэн шууд оролцож байгаа юу гэвэл Тэ юу гэж бодож байна? Эргэлзээтэй л байна. Эргэлзээтэй за. Тэгээд цааш нь хэлж байгаа юм. Сонгож байгуулсан төрийн эрх барих төлөөлөгчийн байгууллагаараа уламжлаад энэ эрхээ эдлэнэ гэж. Төрийн эрхээр дамжуулж. Тийм. Тэгээд төрийн үйл хэрэг шууд оролцохын тулд өөрийн төлөөлөгчийн байгууллагаараа уламжилж эрх эдлэнэ гэж байгаа юм. Тэгэхээр энэ бол үндсэн хуулийн одоо гол заалт. Хэрвээ ард түмний мэдлэл төрийн эрх байхгүй юм бол хэний мэдлэл байх юм? Намынх юм биш үү? Улс төрийн намын мэдлэлд байна гэсэн үг гарч ирнэ дээ. Тий. Тэгэхээр бид чинь 90 онд хувьсгал хийхдээ улс төрийн намын мэдлэлд байхгүй. Тэр намын эрх ашиг бол хэсэг бүлэг хүмүүсийн эрх ашигтай асуудлаа. Ард түмэн харин өөрөө мэдэх ёстой гэд бүр зориу цохож хэлсэн байж байгаа юм. Тийм бай. Ард түмэн өөрснөө тэр эрхээ одоо төрийн хянаад төрийн хэрэг шууд оролцохын тулд ямар одоо хэлбэр орох юм бэ? Аргаар орох юм гэхээр бол өөрийн байгуулсан төлөөлөгчийн байгууллагаараа одоо дамжиж орох ёстой гэд. Тэгэхээр өнө ард түмний төлөөллийн төрийн эрх барих дээд байгууллага нь улсын их хурлд болчихсон. Тэгээд тэр улс хууль тогтоох эрх мэдлийг ганцхан гагцхуу улсын их хурл хадгална гэд бас заасан байгаа юм. Тэгэхээр энэ төрийн байгууллагын тухай үндсэн хуулийн 3 дугаар бүлгийн энэ заалт бол нэгдүгээр одоо заалтын тэр арх тэр за төрүүн миний төрүүний ярьсан заалтын тэнтэй зөрчилдөж байгаа байхгүй юу те. Тийм учраас би бол үндсэн хуульд өөрчлөх ерөөсөө нэг л асуудал энэ юу гэхээр парламентыг 2 танкемтэй болох. Ааха, сонгодог зарчимлуун шилжүүлэх тийм үү? Тийм. Ааха. Энэ бол жинхэнэ бүр парламентийн сонгодог. Тэгэхдээ Монголынхаа нөхцөлд бол бас хамгийн боломж юм. Тэгээ бүр ерөөсөө хуучин туршлага байсан. Манайх чи улсын их хурлтай, бага хурлтай байсан байх тээ. Тэгсэн. 24 онод. 90-р оны үед ч бас нэг 2 жил шахуу бас тийм байсан. Ард их хурл одоо улсын баг хурл гэдэг. Улсын баг хурл гэдэг. Тий. Тэгэхээр одоо энийг л бий болгохгүй болвол ер нь цаашаа одоо 30 гаруй жил явлаа. Энэ бол алдаа миний бодоход бол энэ алдаа. Бидний шийдэж одоо сайн ухаарч бодож шийдээгүй гарсан алдаа гэж бодоод байгаа юм. Ааха. Улсын хурлыг нэг гишүүдийг нэмнэ гээд яриад байна шүү дээ. Би бол намрод нэмэх биш. Ерөөсөө 50 гишүүнтэй байхад улсын баг хурал 50 гишүүн байхад болно. Хуучин бол 90 онд чинь нэг улсын баг хурал 52 гишүүнтэй байлгүй байсан гэж би санаж байна. Тийм л байсан баг. Тэгэхээр ардын хурал нь бол нэг 400 гаруй гишүүд 420 байсан. 420 тий. Тэгэхээр тэр хэмжээний байх ёстой юу? Одоо хүн амын өсөлтөөр бас магадгүй нэмэгдэх шаардлага байгаа юу гэж хараад байна. За улсын баг хурал бол 50 гишүүнтэй байхад болно. За. Тэгээд тэр нь зөв бурууг нь бол ардын их хурал нь бол дээрээс нь бас ханьж байдаг. Ааха. Тэхийн болвол энэ их хурал дээр бол одоо алдаатай юм бас ааха гарч байгаа шүү дээ. Тий, тий. Ааха. Одоо жишээлх юм бол тэр одоо тэр хэдэн жилийн өмнө 10 хэдэн жилийн өмнө төмөр замын бодлого гэдэл мондог шийд гаргаж байлаа. Тэгсэн. Одоо тэр төмөр замын бодлого чинь одоо алдаатай байсан гэд 10 жилийн одоо алдагдсан боломжийн талаар одоо яриад ах шиг байна л та. Та юу гэж харж байна? Тэг, тэр чинь үнэхээр болдогдсон боломж. Хэрвээ улсын их хурал маань тэр үед тэр бодлогыг тэр бодлого гэдгийг сайн хянаад бодоод тэгэд зөв шийд гаргасан болвол одо алдагдсан боломж бол алдахгүй байсан. Тэр чи ер нь бүр зориу тэр Якунин билүүтэй нэг төмөр Оросын төмөр замын асуурдсан сайд ирээд та нар юугаая 5 толгойгоос зүүн баян зүүн баянгаас эрийн цав тэгэд
одоо нахот хүртэл тээвэрлэх тийм бодож төмөр замаа ихэд барь. Хоёр дахь ээлжинд нь тавнлогоос урагшаагаан гашин сухатай хоёр дахь ээлжинд барь. Тэр урагшаад барих төмөр замыг хойшлуулсан байхгүй юу дээ. Тэр чинь тэгэд Орсын Якунин сайдын одоо зааварчилгаагаар ингэж одоо дарааллыг нь өөрчилсөн гэсэн үг үү? Төглгүй яах юм? Тэр үе чинь Орсын хэвлэл дээр гарч байсан шүү дээ. Үгүй за. Хятад руу одоо манайх нүүрс экспортлох боломж байна. Одоо энэ дээр гол өрсөлдөж байгаа улс бол Монгол аа гэд бүр ерөөсөө илэн долонгой шууд бичиж байсан шүү дээ. Тий. Тэгээд тэрнийг дагуу тэр Японы хүрээд ирэхгүй юу дээ. Тэгээд яаж Монголоос энэ урагшаа нүүрс тээвэрлэхийг одоо баг байлгах уу гэсэн тийм л бодлого байхгүй. Тэр чинь ямар ч улс бас өөрийнхөө одоо өөрийнхөө эрх ашигын үүднээс ажиллана шүү дээ тэр чинь. Тэгээд тэр Японыг буруутгахад байх арга байхгүй тэр чинь. Тэр чинь юмаа л хөөцөлдж байгаа улс өөрийнх нь. Манайх өөр юм гэсэн бодлого байхгүй. Тэр нь ухаалаг л хандах ёстой байсан байхгүй юу дээ. Таны үед ер нь одоо ингээд төрийн төвшөдийн хангамж ер нь ямар хэмжээнд байсан юм бэ? Сүүлийн үед бас ингээд одоо бүх талын хангамж үзүүлээд байна. Эрх хямбан одоо дэндчлээ гэдэг ийм шүүмжлэл гараад байна. Тэр одоо тэр эрх ямб гэдэг юм уу эдэл хэрэгж байгаа юм нь ямар байгааг би мэдэхгүй юм. За. Тэр Вьетнамын үеийнхээг болвол их даруухан байсан шүү. Тусгай хангамж гэж одоо байдаг байсан бах л да тийм үү? Тусгай хангамж гэдэг нь нэг тусгай дэлгүүр л байсан да. За. Тэндээс өөртөө цалингаараа юм ахуулж яахгүй эсвэл одоо үнэгүй авах. Цалингаараа давна штэ. Аха. Тэр нь л давуу тал байсан байх одоо нэг нэх уучралдууд удаад байхгүй нэг тагшигээд очиод нэг цагийн хэмдэгэл юм л байсан тэгээд тэнд очиод Монго өгөөд л авна штэ. Та чи ам бүл одоо дөрвүлээ тийм үү? Ачцээ бол олоолаа болсон уу? Гэ одоо охины маань нэг охин байна. Хүүгийн маань онч одоо нэг охин тэр охиноос нь гарсан гурван ч тийчих амтан байх шиг байна та. Өө за за. Тэгэхээр та ч одоо насуудэр хэд хүрч байгаа вэ? Одоо энэ онгороо дэр хүрлээ. Өөх та чи яасан анухаа харагдчих юм. Би таны чи нэг зэ 80 дөхөж яваа байх гэж харсан баг. Ой баяр л да. Тэгэхээр одоо онгороо 90 нас хүрнэ гэдэг бол ерөнхийдөө бараг л Монгол улсын хөгжлийн 101 бол өөрийнхөө биеэр харчиж байгаа мэн л гэж харлаа тийм үү. Тэг би чин одоо 90 дөхөж байна. Нийтдээ би чин 60 жил яг ажил хийсэн байгаа юм. Өө за. 60 жилээс 41 жил нь бол төрийн байгууллагад. Аа. А тэнд ерөөсө 3 хүн үндсэндээ 3 байгууллага. Сангийн яам. Аа. Төлгөөний хамгийн засгийн газар. Тийм байна. Тэгээ энэ гуравт л ер нь 41 жил үндсэндээ ажилласан. Аа. 19 жилд нь энэ МАК компанид зөвлөхөр ажилласан. Аа. 2014 оноос хойш би МАК компаниас ажиллахгүй байгаа. Аа за. Одоо тэтгэвэр хэдийг авж байна? Хангалттай надтай болвол. За. Яг та бол ерөнхий сайд байсан хүн арай тусгай хангамжаар тэтгэвэр авдаг байх л гэж хүмүүс сонирхоод байх шиг байна. Үгүй. Аа. Тусгай гэж юм байхгүй штэ. Тийм үү. Ерөөсөө л би ч одоо анх бол 40,000 төгрөгөөр тэтгэвэр тогтоо гэж байсан. За. Тэгээд нэг 90 оноос 20 орчим жил бол нэг 600,000 төгрөг авч байсан. За. Тэгээд одоо 2010 оноос хойш нэг 700,000 гарнаа. Ааха. Тэгээд одоо ингээд залуучуудаас ингээд асууж байхад бол бүр надаас хамаагүй их юутай тэтгэвэртэй байгаа юм байна лээ. Тий. Ааха. Тэгээд бурхны авралаар тэгээд болж л байгаа бол болж л байна. Тэр талаар бол над зовх юм байхгүй. Ааха. Та чин гэргийн оюутан байхдаа бас ингээд гэрэлсэн байлаа шүү дээ. Таны эхнэр Вера Соднум Степановна гэж хүн байгаа. Нэг сургууль сурч байгаа оюутнууд тэгэл хоорондоо танилцал. Тэгэл одоо сэтгэлтэй сайхан болцгоогоол тэгэл гэр бүл болох уу гээл тэгээд. Тэгээ бид хоёр чин 58 оны 6 сард сургуулаа төгсөөд. Дипломо хамгаалч хаад тэгээ тэр өдрөө юун дээр очиод өнөө гэр бүл бүртгэдэг тавчан дээр очиод
одоо бид хоёр нэг өргөлөө бичээд оцсон. За. Нэг авга тэр өргөлийг авчихад за хоо манай хуулиар бол өргөлөө авснаас хойш сарын дараа одоо бүртгэж өгдөг хуультай шүүгээ тэгнэ. За. Тэгвэл хоёр маргааш нь би Улаанбаатар руу гаан. За. Вэрэ ман алтан хязгаар руу гэрлүүгөө явах ёстой байсан. Аа. Гэхдээ бид хоёр ч ингээд маргааш хоёр тээшээ явах гэж байна. Сарын дараа босож ирнэ гэдэг бол боломжгүй асуудал. Аа. Одоо бүртгэл өгвөл сайн байна даа гэж хэлчихэд. Аа. Тэгээ суугаад байсан. Авгай тэр авгай бид хоёрыг хараад л баахан удсан. Аа. Тэгэл хөөрхи өрөвдс юм уу яасан юм. За дүүшин хориг хуул зөрчөөд бүртгээд өгчихье гээд. За за. Тэгэл бүртгүүлсэн юм даа. Аа. Тэгэл маргааш нь хоёр тишээ яваад тэг жилийн дараа 59 онд. Үу за за. 59 оны 10 сар болж байхад ирсэн штэ манайд. Үу за за. Тэгэл тэнэс хойш одоо нийтдээ чинь аа. Бид хоёр чинь одоо 53 4 жил сайн амьдарсан цог тэгээд хөрхи нас барсан. Аа. 75 хүрээд. Аа. Лежиг маань одоо арчилсаар уугаал. Тэгэл Монгол сайхан хилтэй болчихсон. Хөдөө одоо явна, энтэнд явна. Танихгүй хөнгөж байхгүй. Надаас илүү олон танилтай юм шиг заримдаа. Аа, бодогддог байсан шүү дээ, тийм. Аа. За, сүүлчийн асуулт. Тэгэхээр ер нь зүгээр Оросын холбооны усаас Хятад руу ингээд одоо байгалийн хийн хоолоо тавина гэдэг юм л да. Энд дээр ер нь та ер нь ямар бодолтой явдаг вэ? Гэхдээ сайн л байна. За. Ер нь энэ хоёр хөрш маань хоорондоо одоо улс төр эдийн засгийн бүхэл салбарт харилцаа сайн байвал тэр харилцаанд нь манайх бас идэвхтэй оролцоод ингээд байх явдал ерөөсөн цаашдаа Монгол оршин тогтнохын одоо гол чухал нөхцөл. Тийм учраас тэр хийн хоолой манайхаар дамжуулаад тавьбал сайн л байна. Зарим хүмүүс одоо энэ хийн хоолойг дагаад одоо цэргүүд ороод ирэх үе гэдэг ийм болгоомжлол байх шиг байна. За одоо. Яагаад тийм янз бүрийн ярддаг олс байх л даа. Би үнтэ гэж бодохгүй байна. За. Ер нь энэ хоёр хөршийн чинь хооронд нь холбож энэ хоёр хөрш маань сайхан харилцаатай. Тэгээд гурван улс ингээд одоо хамтарч байх асуудал дээр ер нь ямар нэгэн эргэлзээ мэргэлзээ тийм байх ёсгүй. Манай ардын сайхан үгүй шүү дээ. Айл хүмүүсийн амьныг сайхат айлуудын санаа нэг байх нь эрхэм шүү гэж сургасан байдаг. Ямар ч нөхцөлд бид муудаж ерөөсөө болохгүй. Орос, Украины дайны асуудал дээр ер нь бас тэгээд манайх сая төдгөлдсөн байр суурь илэрхийлжтэй шүү дээ. Энэ дээр бол санал нийлэхгүй юм а бас хэлж яхахад илүүдэхгүй гэж харах уу? Тэр чинь манай тэр өнөөх төвийг сагсан бодлого гэдэг мал тэр л дээ. Бид Орос, Украины энэ дайнтай холбогдуулаад би боддгийн дайтай тухай нь бол сайн юм биш ээ. Дайтай тухай сайн юм биш. Гэхдээ энэс болоод чи дайч байна гэд Оросуудтай одоо муудаад муудалцаад яах юм? Тэнгэс бид юу яах юм? Юу хочих юм? Нөгөө талаар бод Оросууд чинь зүгээр нэг дайнд дуртай учраас л газар нутгад дуртай учраас л ингэж байгаа юм биш шүү дээ. Ойлгомжтой. Энэ баруун ер нь үндсэндээ бол энэ дайн чинь Орос, Украин хоёрын хоорондох дайн л гэж л байна. Үндсэндээ миний бодож байгаагаар бол Орос, Америк хоёрын хоорондох дайн шүү дээ. Тийм учраас би бол манай тэр гуравт хөршийн бодлого тэгээд энэ төвийг сагсан тэр дундч санал өгч штэ. Энэ бол их зүв бодлого. Хэрвээ дэлхийн бүх улсууд манай энэ
гур төршийн бодлого гэдэг шиг ийм бодлогыг барих юм бол ер нь өнөөх одоо инг тайвнаар оршин тогтнох гэдэг тэр ярьдаг юм чинь хэрэг дээрээ биелэх юм биш үү дээ. Одоо нэг хаан вандаа нэг бичсэн ийм үг байсан да. Хинч биднийг дайснаа гэж үзэх шалтаг шалтгаангүй байхаар оршин тогтнох хэрэгтэй гэж. Тэгвэл тийм л бодлого, гурав дахь хөршийн бодлого гэдэг чинь хинч биднийг бол дайснаа гэж үзэх шалтаг шалтгаан байхгүй болгочих жоо юм шүү дээ. Тэгээ энэ бодлого манай төр засгийн бодлого бол ер нь дэлхийд үнэлэгдэх зөв бодлого болох болов уу гэж бодоод байгаа шүү. За. За ингээд бидний ярилцах цаг үгээр өндөрлөж байна. Гэхдээ бидний урилгыг хүлээж авч ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын ерөнхий сайд байсан хүний хувьд өнөөгийн эдийн хүндрэлээс яаж гарах уу гэдэг гарцыг бас та зөвлөж өглөө. Нөгөө талаар энэ цааштай энэ улс төрийн тогтолцоогоо одоо сайжруулахын тулд хоёр тахимтай парламент болох энэ чиглэл рүү явах ёстой гэдэг энэ одоо санамжийг та бас өглөө. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. Урт насалж удаан жаргаарай. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцахаар Монгол улсын ерөнхий сайд асан Чингисэн Одонт Содомгоо оролцлоо анхаарлаа төвлөрсөн үзэгч та бүхэнд баярлалаа.